Манай Хан Монгол морин циркийн холбооны тоглолт бол одоо үнэхээр юм бас гоё юм байна. Эртний Солонгосын одоо Пэгжээ Шилла Гүгүрийн улсын одоо түүхээс сэдэвлэн харуулж байгаа ийм сайхан тоглолтыг Монголын циркчид, Монголын морьтонгууд бол одоо ингэж энэ улсын иргэдэд мөн одоо өөр олон улсын энэ жуулчдад бол одоо үзэн толилуулдаг. Аргагүй одоо морьтонгууд мориндоо гэдэг шиг, дайчид мориндоо гэдэг шиг одоо морин циркэд энэ мориор дамжуулж энэ их одоо морь унах, энэ их түүх соёлыг сурталчилж байгаа юм одоо мундаг залуучуудаараа бас бахархаж байна. За, ингээд ер нь бол одоо энэ Чежү арал дээр анхны морин цирк бол одоо 2008 онд бол анх хөл тавьж Монголын 60 морьтон залуучууд бол одоо ингэж эх орныхоо түүхийг сурталчилсан цаг хугацаа бол одоо саяхан байна. Ингээд тэдний үргэлжлэл болсон энэ морьтонгуудаа бол одоо чин сэтгэлээсээ халуун баяр хүргье гэж хэлмээр байна.